Сайн байцгаана уу үзэгчдээ. Алтан аргамж нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараа бид Монгол Улс Нэгдсэн үндэсний байгууллагын харилцаа хамтын ажиллагаа гэсэн сэдвийг онцолж байна. За энэ сэдвээр ярилцахаар бид гадаад харилцааны яамны олон талт хамтын ажиллагааны газрын захирал мөн Монгол Улсаас Нэгдсэн үндэсний байгууллагын дэргэд ажилласан одоо үе үеийн байнгын төлөөлөгч нар мөн Нэгдсэн үндэсний байгууллагын төрөлдсөн байгууллагуудад ажилласан элчин сайд нар Монгол Улсын ерөнхийлөгчийн зөвлөх зэрэг зочдыг ураад байгаамаа. Танд энэ өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. Өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Тэгэхээр Монгол Улсын хувьд олон улсын хамтын нийгэмлэгийн бүрэн эрхт гишүүн болсноор за Нэгдсэн үндэсний байгууллагын системийн байгууллагууд олон улсын гэрээ хэлцээрүүд олон улсын байгууллагуудад оролцож гадаад бодлого өргөжүүлэх юм өргөн боломж нэгдсэн шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ одоо өнгөрсөн 60 жилийн хугацаанд Монгол Улсын гадаад харилцаа олон талт хамтын ажиллагаа өнөөдөр ер нь ямар төвшөнд хүрсэн байна уу? Одоо цар хүрээг нь тоон үзүүлэлтээр одоо тодорхойч хэлвэл ямар байна вэ өнөөдөр? Монгол Улс Нэгдсэн үндэсний байгууллагын гишүүнээр 1961 оны 10 сарын 27-ны өдөр 101-т гишүүнээр хийсэн байгаа. За тухайн үед яг эсэж ах үед бол Монгол Улс дипломат харилцаа тогтоосон улс бол маш цөөхөн 10 хэдэн улстай дипломат харилцаа тогтоосон байдаг. За тэгвэл энэ хугацаанд бид нэр өнөөдрийн байдлаар 193 улстай дипломат харилцаа тогтоосон байна. За таны хэлснээр олон талт хамтын ажиллагааны хүрээ маань өргөцсөн, олон улсын гэрээ конвенцэд бид нэгдэж орох боломж бололцоо маань нэгдсэн. Өнөөдрийн байдлаар бид нэг 294 орчим олон улсын гэрээ конвенцэд нэгдэж ороод байгаа. Монгол улс бол олон улсын хамтын ажиллагаанд оролцдог бүрэн эрхтэй субъект, тийм ээ? Дэлхийн одоо энэ хамтын ажиллагаа энд оролцдог бүрэн эрхтэй субъект мөн. Тэр утгаараа өөрийнхөө тэр олон улсын хамтын ажиллагаанд оролцох эрхээ хэрэгжүүлэх гол талбар чинь олон улсын байгууллагууд шүү дээ. Хоёр талын харилцаа нэг өөр тийм ээ. Олон талын хамтын ажиллагаа харилцаа гэд олон талт харилцаа гэдэг чинь бас нэг өөр төвшин гэдэг юм уу өөр одоо тип ийм харилцаа шүү дээ. Энэ олон улсын байгууллагуудын үйл ажиллагаанд оролцох гэдэг маань өөрөө манай гадаад бодлого, гадаад харилцааны их чухал хоёр дахь одоо ийм чиглэлээ гэж ингэж хэлэх ёстой. Энэ олон улсын гэрээ хэлцээр олон улсын байгууллагуудад бид нар одоо нэгдэж хамтарч ажилласнаараа тийм ээ. Монгол улсын гадаад бодлогод ирэх үр өгөөч нь ямар байна вэ? Олон талт хамтын ажиллагааны хүрээнд бид нэр өөрийнхөө улсын ашиг сонирхлыг хамгаалах, за төсөл хөтөлбөрүүд хэрэгжүүлэх, дэлхийн хамтын нийгэмлэгт өрснийхөө хувь нэмрийг оруулах, олон улсын хэмжээнд тохирсон хөгжлийн зорилтуудыг өөрийнхөө улсын хөгжлийн зорилтуудтай уялдуулах зэрэг олон талын ач холбогдолтой л да. Тухайлбал бид нэр доктортой хөгжлийн зорилгууд гээд олон улсын хэмжээнд тохирсон хөгжлийн зорилт байгаа. Энэ зорилтыг бид нэр өөрийн улсынхаа хөгжлийн бодлого хөтөлбөрүүдтэй нэгт уялдуулж байгаа. Тухайлбал бид нэр алсын хараа 2050 урт хугацааны бодлогын баримт бичгээ ол доктортой хөгжил 2030 энэ бодлогын баримт бичгтэй нэгт уялдуулсан байгаа. Тэгэхээр дэлхийн хэмжээнд тохирсон 17 зорилтыг Монгол улс өөрийнхөө нутаг дэвсгэр дээр хэрэгжүүлнэ. Мөн өөрийнхөө хөгжлийн зорилтуудыг энэ хөтөлбөрүүдтэй хэрэгжүүлэх юм боломж нэгдсэн байгаа. Энэ хүрээндээ бид нэгц үндэсний байгууллага олон улсын байгууллагуудтай хамтран ажиллах техникийн тусалцаа дэмжлэг авах өргөн боломж нэгдсэн. За миний би 2015-аас 2020 онд Монгол Улсаас Нэгдсэн үндэсний байгууллагын дэргэд суух онц бүгд бүрэн эрхт элчин сайдаар мөн Нүүбийн байгаль орчны хөтөлбөрийн дэргэд суух байнгын төлөөлөгчөөр ажилласан. Монгол Улс 1961 оны 10 сарын 27-нд Нүүбийн гишүүн бүрэн эрхт гишүүн болсноос хойш өөрийн санал санаачлалыг нэлээд дэвшүүлж явсан идэвхтэй орнуудын нэг жижиг орны хувьч гисэн. Гэхдээ би хэлэх дуртай энэ бол миний хувийн бодол шүү тий. Жижиг бөгөөд манах том амбицт ороо гэж явдаг. Тэгэхээр энэ амбицийг бол бас нүүбэд үргэлжлүүлэх юм хувь тохиол бол надад бол байсан. За 15 он томдогдоод очиход бол манай уламжлалт хэдэд асуудлууд бол байсан. За энийг бол бид үргэлжлүүлж явах хэрэгтэй. Альч одоо үед хинч очисон тэрнийг бол үргэлжлүүлж явах нь намжиггүй. За нэгдүгээр асуудал нь бол энэ цөмөнсгүй статусыг баталгаажуулахтай холбоотой асуудлыг Монгол улс заавал авч явдаг, нүби эндэр дээр энийг сонордуулдаг, энэ чиглэлийн санал санаачлалыг бүрэн дэмжиж явдаг ийм учиртай орон. Ягаад тэгэхээр 1992 онд Монгол улс өөрийгөө цөмөнсгүй статустай гэж баталсан. Энэ чиглэлээр бол үйл ажиллагаа явуулдаг.
Хоёр дахь зүйл нь бол энэ хөдөөгийн эмгтээчүүдийн аж ахуйг сайжруулахтай холбоотой асуудал дээр бас олон улсын хамтын нэгдлийн анхаарлыг тавья гэдгээрээ Монгол улс өөрийн одоо санаачилсан тогтоолыг авч явдаг. Үүнийг бол өргөжлүүлээд одоо батлуулаад аль болох олон хамтран зохиогчтой үзэл санааг дэлгэрүүлсэн ийм санаачилгыг бол авч явах ёстой гэж одоо хоёр дахь зорилго нь бол байгаа. За гурав дахь нь бол энэ нийгмийн хөгжил торшоолын гүйцэтгэх үүрэг гэж ярьдаг. Хуучин бол бид социалист тогтолцооны үед оршоол гэдэг энэ одоо бизнесийн хэлбэрийг маш төгс хэлбрээр одоо хөгжүүлж ирсэн орны хувьд энэ санаачлалыг нүүдэр оршоол гэж юм жоохон бизнесийг дэмжих ялангуяа бичил бизнесийг дэмжихэд оршоол ямар үүрт оролцдог юм бэ гэдэг тал дээр утгыг агуулсан энэ тогтоолыг бас Монгол бас санаачилж авчихв үү. Тэгээ энийг бол үргэлжлүүлэх энэ ажил байсан. За дөрөв дэх асуудал нь бол 2006 онд Монгол улс өөрийн 70-аад гарцгүй олон улсын судалгааны төвийг байгуулъя гэдэг санаачилгыг гаргаад 2009 онд энэ судалгааны төвийг байгуулах тухай олон улсын хэлэлцээрийг батлуулсан байдаг. За энэ хэлэлцээрийг хүчин төгөлдөр болгох ажлыг бол яг энэ өнгөрсөн 5 жилийн хугацаанд бас анхаарч явах хэрэгтэй ажлууд юм бол нэг байсан. За 5 дахь ажлын хувьд бол энэ нүбийн инхий сахиулах ажиллагаа нь Монгол улс өөрийн цэрэг албан хаагчийг илгээгээд үндсэндээ 20 жил болж байна. 2002 оноос хойш энэ ажиллагаанд дах Монголын оролцоог нэмэгдүүлэх ийм зүйлд анхаарах юм одоо юутай явсан үүрэгтэй одоо ажиллаа. Нэгдсэн үндэсний байгууллагын системийн байгууллагуудаас Монгол улсад одоо оруулж исэн хөрөнгө оруулалт зээл тусламжийн хэмжээг одоо ойролцоо тоогоор нэрлэвэл. За өнөөдрийн байдлаар Монгол улсад нэгдсэн үндэсний байгууллага түүний системийн байгууллагаас төлөөлөд 11 байгууллага ажиллаж байна. За 61 оноос хойш үзүүлсэн хөгжлийн тусламжийг бид нэр тоомлж авч үзэл одоогийн байдлаар нэг 600 сая орчим ам долларын тусламж дэмжлэг үзүүлсэн байгаа. Тэгээд энэ тусламж дэмжлэгээ үзүүлэхдээ ялангуяа сүүлийн жилүүдэд бол 5-5 жилээр ингээд төлөвлөлт хэрэгжүүлж байгаа. 2017-21 оны энэ хөгжлийн тусламж хүрээ баримтчиг манай одоо үндсэндээ төгсгөлийнхаа шатанд орж байгаа. А гэхдээ ковид цар тахлын нөхцөл байдлаас шалтгаалаад бид нэр баримтчигээ нэг жилээр сунгацсан байгаа. Тэгэхээр 23 оноос дараагийн 5 жилийн шинэ хөтөлбөр маань хэрэгжин. А гэхдээ энэ шинэ баримтчгийн маань онцлог нь хөгжлийн тусламжийн хүрээ биш хамтын ажиллагааны цар хүрээ гэдэг ийм баримтчиг боловсруулагдчихж байгаа. Өөрөөр хэлбэл Монгол улсын эдийн засаг нийгэм бас ингээд тодорхой төвшөнд дахиж гарсан. Тийм учраас дан ганц одоо хөгжлийн тусламж дэмжлэг авдаг улс биш. Бид нэр бол хамтран ажилладаг хөгжлийн түншүүд юм а гэсэн ингээд төвшөө ахиж байгаа гэний хэлбэр ага. 1976-аас би 81 онд Парист ажилласан. Парист ажиллана гэдэг маань давхар ЮНЕСКО-г хариуцж ажиллахыг хэлж байгаа юм л да. Тэгэхээр би ЮНЕСКО буюу нүүбийн боловсрол, шинжлэх ухаан, соёлын одоо байгууллагын дэргэд сууж байгаа байнгын төлөөлөгчийн газарт ажиллаж эхэлсэн гэсэн үг юм байна. Тэгээд 5-6 жил ажилласан. Тэр үедээ бол ёстой манай Монгол улс ЮНЕСКО-гийн хүрээнд одоо яаж ажилддаг юм, яах ёстой юм, ямар зорилгоор одоо ажиллах ёстой юм, яаж тэр их олон улсын тусламжийг энэ байгууллагаар дамжуулж хүртэх ёстой юм бэ гэдэг дээр бол нэлээд тийм туршлага сууж суралцж ажилласан гэж ингэж хэлж болж байгаа юм. Тэгэхээр энэ ЮНЕСКО-той бол миний мэрэгжлийн одоо амьдрал бол сашгүй холбоотой явсан. Хожим нүүбийн нөгөө Женев дах салбар төвийн дэргэд байнгын төлөөлөгчөөр ажилласан. 2004 он хүртэл ажилласан юм байна. А Женев бол их өөрөө их онцлог. Ер нь энэ олон талт хамтын ажиллагаа, олон талт олон улсын хамтын ажиллагаа хамгийн их төвлөрсөн газар бол Женев, Швейцар юм байна. Тэнд ёстой л одоо олон арван олон улсын байгууллагуудын төв штаб нь ажилладаг байгууллага нь байдаг. Тэнд бол тэр энэ байгууллага гэдээ ингээд тоочод байхааргүй их олон тооны байгууллага. Манайтай их ойр дотн хамтарч ажилладаг. Манайхыг салбар салбараар нь дэмжиж тусалдаг гол байгууллагууд бол тэнд л одоо байж байгаа юм. А нүүбийн тэр үзүүлж байгаа тусламж нь бол ялангуяа тэр техникийн тусламж,
ач холбогдол. Өөрөөр хэлбэл мэдлэг авч ирж байгаа, ноухай авч ирж байгаа, сүлжээ бий болгож байгаа манай дотоодын байгууллагууд. А тэгээд нэг яаралтай наад захын жишээ нь бол тусламжийг бол шууд хөргүүлж нийлүүлэх. Гол нэг шууд биднэрт бас нэг улс төрийн хувьд бол жишээ нь үзүүлж байгаа гол асуудал бол нэгц үнсний байгууллага. За бидний 3-4 хөрш гэж яриад байдаг тийм ээ. Европын холбоо одоо манай үнд зүйсээ бас хуваалцдаг орнууд бол одоо манай улсад орчсон өөрчлөлт гарах одоо энэ чөлөө зах зээлийг төвшүүлэх хүний эрхийг тийм хувийн эрхийг бол дээдлээ хамгаалахад бол эхнээс хамгийн итгэвчтэй дэмжсэн байгууллага. Төрөндөр бид нар бол байнга байнга талархалтай явж идэг. За Монгол улс ерөнхий ассамблеэд тийм ээ хичнээн тогтоол одоо санаачилж оруулж батлсан байдгийн тэр тогтоолуудаас хамгийн их одоо үр өгөөж өгсөн тийм ээ олон улс дэлхийн одоо хүн төрөлхтөнд хамгийн их одоо сайнаар эргээр нөлөөлж байгаа тийм тогтоолуудаас та нэрлэж. Аха Монгол улс 1961 онд гишүүнээр эсээд 62 онд анхныхаа тогтоолыг батлуулсан байдэ. А энээс хойш хугацаанд бид нэр 20 орчим асуудлаар нийтдээ нэг 90 орчим тогтоолыг Монгол улс дангаараа болон бусад улс орнуудтай хамтран санаачилж ингээ батлуулдаг байгаа. А ер нь бол нэгц үндэсний байгууллагын хүрээнд бол жилийн турш бол 193 орчим багц асуудлыг хилцэж байгаа. Тэгэхээр энэ багц асуудлын дунд бол өөрснийхөө тогтоолыг оруулах, тогтоол санаачлах хэрэгжүүлнэ гэдэг бол бас амар ажил биш л те. Тэгэхээр юм дээр бол манай гадаад харилцааны яам, манай дипломатууд бол маш идэвхтэй ажиллаж ирсний жишээ гэж бид үздэг. Тэгэхээр юу манайх бол 1-2 ер нь санхүүгийн хорооноос бусад хороодын бол хороонд бол даргалж явсан. Тэгмээ хамгийн сүүлд одоо манай инг цэцэг сайд бол 3-р хорог даргалж исэн. Инг сайхан сайд одоо хуулийн хорог бол даргалж исэн байгаа. Өмнө нь одоо юу Эрдэнэчлэн сайд одоо 1-р хорооны даргаар бас ажиллаж исэн. Гол нь бол нэр хүндийн асуудал байгаа. Манай улс бол өөрөөр хэлбэл тэр бусд янз бүрийн эсрэг тесрэг байр суурьтай орнууд байгаа. Тэр дунд нь бол зуучлалын хамгийн төрийн үүргийг бол гүйцэтгэх учиртай байдаг даргын хувьд. Нөгөө төгөр бол Монголын төлөөлөгч нь бол энэ ажлыг бол хийхэд бол хамгийн зохимжтой гэж үзсэний үндсэн дээр бол санал ураалтаар явж байгаа. Тэр чинь бол маш юутай өрсөлдөөнтэй явдаг зүйл. Дэлхийн улс орнуудын газар зүүн төр төлөөллүүд Азийн групп, Америкийн, Баруун Европын зүүн Европ гэдгээр өөр өөрийнхөө бүлэгт багтдаг улсын иргэнийг бол сонгох тийм сонирхолтой байдаг. Тэгэхээр энэ тэр сонгуульд нь бол манайх амжилттай оролцож нөгөө төгөр бол бус орнуудаар бол тэр дэмжлэгээ хүлээлгүүлж чадсан. Манай даргалж исэн үеүүдийн тэр үйл ажиллагаа бол маш сайн өндөрөөр үнэлэгдэж исэн. Олон улсын байгууллагын хүрээнд идэвхтэй үр дүнтэй үйл ажиллагаа явуулж байгаагийн нэг хэлбэр. Өөрөөр хэлбэл Монголыг тухайн гэдэг юм уу тодорхой салбар тодорхой асуудал чиглэлүүдээр Монголыг хүлээн зөвшөөрч байна л гэсэн. Тэр нийл илрэл. Түүнээс бас даргал болох хүслийн тухайн асуудал биш шүү дээ энэ чинь. Олон улсын хамтын нийгэмлэгийн бас яг уу гайгүй сайн гишүүн байна гэдгийг үнэлж байгаагийн нэг тод илрэл ингэж гарч байна. За Монгол улс 1990-ад онд арчилсан тогтолцоо руу шилжих үе бол Монголын ард түмний хувьд бол бас хүнд хэцүү цаг үе байсан тийм. Энэ үед нэгц үндэсний байгууллагаас нэгц үндэсний байгууллагын төрөлсөн байгууллагуудаас та Монгол улсын хөгжилд оруулсан хувь нэмэрийг та үнэлж хэлвэл ямар байна? Яг төвлөрсөн төлөвлөгөөтэй эдийн засаг гэх юм уу энэ тогтолцооноос бид нэр зах зээлийн эдийн засаг руу за тэр дундаа бас улс төрийн маань систем бүхэлдээ өөрчлөгдсөн энэ үе бол Монгол улсын бас амаргүй цаг хугацааны үе за тэгээ эдийн засаг нийгэм бол бүхэлдээ үнэлтийн гэж хэлж болох юм үе байсан тухайн үед бол нэгц үндэсний байгууллага маань бид нарт бол хамгийн анх ингээд тусламж дэмжлэг үзүүлж хөгжлийн бодлогоо тодорхойлох за засаглалаа сайжруулах ардчлалыг хөгжүүлэх бүхэлдээ энэ нөгөө нийгмийн өөрчлөлт явагдаж байгаа учраас үнэтэй юм зөвлөмжүүдийг өгч исэн бас анхны нөгөө донороодын багийг бас нэгэн үндэсний байгууллага санаачилж Монгол улсад байгуулж исэн төвхтэй. Монгол улсын энэ олон талт хамтын ажиллагааны эдийн засгийн бус үр өгөөч нь ер нь ямар байдгийг?
Энэ бол маш чухал сэдв. Манай өмнө ажиллаж байсан манай элчин сайд нар бол хэлдэг. Нэгдсэн үндэсний байгууллага гэдэг бол дэлхий дээр байгаа хамгийн том одоо оюуны их ундраг гэж хэлж байгаа. За нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн 193 улс бол бүгдээрээ өөрийн гэсэн туршлагатай ийм улсууд байгаа. Тэгэхээр бид нар бол тэр улсуудаас туршлага судлах, тэр улсуудаас зөвлөгөө авах гэдэг бол үнэхээр ийм том ийм чадвартай том байгууллага гэж бид үзэж байгаа. Би зүгээр ганцхан юм ярих дуртай нь юу вэ гэхлээр олон талд хамтын ажиллагаа олон улсын байгууллагын хүрээнд манай явуулж байгаа хамтын ажиллагаа Монголд Монголын нийгэм эдийн засгийн хөгжилд болвол асар их тус дэм болсоо болж байгаа. За энэ бол маргаан байхгүй. Энэ өрөгөөжийг цаашид яаж өсгөх вэ гэдэг дээр бол ажиллах анхаарах юм байна гэж ингэж хэлээд байгаа. Одоо бид чинь 30 жилийн турш боловсруулалтын системийг өөрчлөё, шинчилье гэж жил бүгдэл ярьсаар л яваад байна шүү дээ. 30 жилийн турш ЮНЕСКОтой яг энэ чиглэлээр хамтарч ажилласан. Бодлогын зөвлөгөө, тодорхой бүр одоо эдийн засаг санхүүгийн тусламж үзүүлсээр л ирлээ. Магадгүй тех ёстой ч юм уу, үгүй ч юм уу би мэдэхгүй. Тэгтэл одоо жил болоод 2 жил болоод болохгүй байна, бүтэхгүй байна. Гэл ингээл ярьсан хэвээрээ л байна шүү дээ. Нэг засгийн газар гарч ирээл оосто боловсруулалтын систем тэр дотор дээд боловсруулалтын систем одоо ингээл ерөөсөө болохгүй байна. Одоо өөрчлөн заснаа л гэдэг ингээл. Тэгэл бүхэл одоо програмд нь орж ил байдаг. Уу тэгээд үрдүн хаа байна? Үрдүн байгаа юм бол тэгж жил бүгд ярьж ийдгэн одоо болмоор юм да жишээлбэл тийм ээ. Дипломат шугамар олон улсын байгууллагуудтай хамтарч ажиллах гэдэг бол нэг хэрэг. Манай холбогдох салбарын байгууллагууд тэр байгууллагын юу хүрээнд орж ажиллаж тусламж дэмжлэг өргөжөөн илүү баяжуулж авах тухай асуудал бас нэг хэрэг байна. Тэгээ би бол ярьдгийм л да. Манай төрийн гадаад харилцаа дипломат албанаас гадна албаны одоо төрийн гадаад харилцаа гадаад яамны шугамар явж байгаагаас гадна манай салбарын гадаад харилцаа тогтвортой, залгам чанартай, үр ашигтай ажиллах явдал энэ дээр бол анхаарах зүйл байна л гэж би хэлдэг. Боловсрол шинжилх ухааны чиглэлээр, соёлын одоо салбарын одоо чиглэлээр ЮНЕСКОгийн хүрээнд ажиллана гэдэг бол зөвхөн тэр байгууллагаас хүртэж байгаа тусламж дэмжлэгийн тухайн асуудал биш. Тэр олон улсын хамтын ажиллагаа тэнд төвлөрч байгаа гэдэг утгаар бол тэрүүнд оролцож байгаа гэдэг утгаараа бол энэ маань Монголын талын хувьд гэх юм бол асар их ач холбогдолтой гэдэг л дээ. Тэ. Өөрөөр хэлбэл олон улсын хэмжээнд дэлхийн хэмжээнд яг энэ салбарын олон улсын хамтын ажиллагаа яаж явж байна вэ? Ямар ахиц ололт байна вэ? Бид юугийн сурах ёстой юм, юугийн олж авах ёстой юм гэдгийг зөвхөн тэр байгууллагатай хамтарч ажиллаа, тэр байгууллагын хүрээнд бусад улсуудтай хамтарч ажилласнаар бол бидэнд юу явах ёстой вэ? Ирэх ёстой. За хүний эрх гэл ингээл тий хүний эрхийн зөвлөлд орж ажиллах бол нэг хэрэг. Хүний эрхийн асуудлаар олон улсын хамтын ажиллагаанд оролцож ажиллах бол бас нэг хэрэг. А манайх бол энэ олон улсын хүний эрхийн асуудлаар олон талд хамтын ажиллагаанд оролцсноороо өөрийнхөө хүний эрхийг хамгаалах тэр системийг боловсрунгүй болгож хөгжүүлж тийм ээ бүтцийн хувьд ч гэлээ гэсэн мэддэг чадвархын одоо хэмжээнд төвшөнд ч гэлээ гэсэн энийг чадваржуулах тэр тал дээр бол асар их юм болж авсан гэж ингэж хэлмээр байна. Тэнд л ер нь ач холбогдол байдаг юм л да. 2015 оны 9-р сард Ерөнхий Ассамблеанд 70-р чуулган гэж болсон. За энэ 70-р чуулган нар бол одоо түүхэнд бичигдэх одоо манай улсад бас нөлөөлөл үзүүлж байгаа тогтвортой хөгжлийн 2030 гэдэг хөтөлбөр батлагдсан. За энэ хөтөлбөрийн гол үзэл санаа бол юунд дэр толгуурсан байхаар хуучин бол 2000 онд батлагдсан мянганы хөгжлийн зорилт бол зөвхөн хөгжиж байгаа орнууд руу чиглэсэн бодлого байсан. А гэтэл 15 жилийн дараа ингээ харахаар ерөөсөө тэр хөгжлийн ялгаа арилаагүй байна. Тэгэхээр бүгдээрээ нэг гараанаас эхлээд 2030 онд нэг баримт дээр очицгаая гэж одоо дэлхийн хамтын нийгэмд мань үтсэн баг. Ингээд 17 зорилго 169 зорилттойгоор 1 гранаас ерөөсөө гол энэ доктортой хөгжлийн 2030 хөтөлбөрийн гол үзэл санаа бол хэнийг ч орхигдуулахгүй байх хэрэгтэй.
no one left behind гэж. Тэ? А хоёр дахь нь бол ядуурл байхгүй болох хэрэгтэй. За бусад тавьж байгаа зорилтууд бол мэдээж нөгөө хөгжлийн онцлог, одоо хүчин чадал ос шалтгаалаад хайрцангу 2030 онд очиход бол хайрцангу байх байхаа гэж. За тэр дотор гол бас нэг анхаарал татаад байгаа юм юу гэхээр байгаль орчны асуудлаар ялангуяа усны нөөц, агарын бохирдол, газрын бохирдол, газрын доройтолтой холбоотой асуудал дээр бас тодорхой арга хэмжээ авахгүй бол энэ нь эргээд одоо дэлхийд тогтворгүй байдлыг бий болгох гээд байна гэж үзээд байгаа. Ялангуяа усны асуудал дээр ирээдүйдээ бол дайм бол ер нь усны асуудлаас болж гарч магадгүй гэсэн ийм болгоомжтой бол байгаа юм байна. Тэгэхээр тогтвортой хөгжлийн 2030 хөтөлбөр батлагдсанараа ер нь дэлхийн 193 орн бүгдээрээ хаашаага ямар хөгжил рүү явах вэ гэдгийг харж авах road map та болсон. Энэ road map дээр тулгуурлаад Монгол улс өөрийнхөө алсын хараа 2050 тогтвортой хөгжлийн 2030 хөтөлбөр гэж ингээд юм удаа батлаад энэ хэрээрээ энэ зорилтыг хэрэгжүүлэхийн тулд ганцаараа хэрэгжүүлж бол яагаад ч чадахгүй. Ганц засгийн газар энэ зорилтод хүрэх боломжгүй. Тийм учраас бусад одоо олон улсын байгууллагуудтай, банк сахиугийн байгууллагуудтай, бусад засгийн газруудтай хамтраад энэ зорилтод хүрье гэсэн ийм зорилт тавиа явж байгаа. Тэгэхээр энэ өгөөж маань өөрөөр хэлбэл Монгол улс жишээлбэл агарын бохирдол ус сэргийлье. Усны нөөцтэй бол газрын доройтолтоос ангижрья гэж байгаа тохиолдол тэр хүсэл зорилгоо тогтвортой хөгжлийн 2000 хөтөлбөр дээр үнэлээд хүсэлтэд тавьж ингээд хамтын ажиллагаагаа өргөнөл явьж байгаа. Тэгэхээр манад өгж байгаа үр өгөөж бол одоо юуарч хүмлэгдэхгүй асар их тийм боломжтой болчих. А Парисын хэлцээрийн хувьд бол уур амьсгалын өөрчлөлт бол одоо бүх оронд нөлөөлж эхэлж байна. Тэгэхээр нэг орон ганцаараа манад уур амьсгал нөлөөлөхгүй байна гэж хэлэх боломжгүй болчих. Нэг нэгнээс хамааралтай юм уур амьсгалын өөрчлөлт нь бий болчлаа. Тэгэхээр энийг одоо энтэй тэнцэхийн тулд бид нар бүгдээрээ одоо хүлэмжийн хий гэж яриад байгаа тийм ээ тэрнийг бууруулах чиглэлээр амлалт авцгаая. Өөр өөртөө чиглэлээрээ чадах хинээгээр 2030 он хүртэл дэлхийн дулаарлыг 1.5-аас 2 градусд буулгая гэдэг юм зорилтыг тавиад явж. Тэр Монгол улс шиг ч гэсэндээ бас та бүд мэдж байгаа байгалийн тогтцол их эмзэг. Тийм ээ одоо бол баг үндсэндээ цөлжит нилээ явуудж байгаа. За ой мод бол ерөөсөн манай газар нутгийн 7-8% гэд ингээд бодохоор Монгол улсын хувьд бол уур амьсгалын өөрчлөлтийн энэ одоо иргэцэн баримт бол маш чухал. Энэ одоо тулгамж байгаа асуудлуудтайгаа тэмцэхэд маш чухал юм баримт чих болж байгаа. Монголын талаас удаа санаачилсан тогтоолоо батлуулгач гэдэг юм уу те? Санаачилгууд дээрээ дэмжлэг авч гэдэг юм уу? Энэ тал дээр бас олон талт хамтын ажиллагааны улс төрийн те? Дипломат чиглэлээрээ бас дэмжлэг авдаг уу? Өөрөө өгөөж энэ талаар бол ирж байгаа бохос тий. Тийм. Нэгдсэн үндэсний байгууллагын тогтоолууд бол та ингээд харуул бас ихэнх тогтоолууд санал хураалтаар батлагддаг. Тэгэхээр 193 ус маань бас тодорхой асуудлуудаар санал нэгдэхгүй, санал зөрөлдөөнтэй байна гэсэн үг. За тэгэхэд Монгол улсын батлуулдаг энэ 5 тогтоол сүүлийн жилүүдэд батлуулж байгаа 5 тогтоол бол дандаа нийтийн зөвшөөрлөөр батлагдж байгаа. Өөрөөр хэлбэл энэ тогтоол дээр 193 улс маань ямар нэгэн санал зөрөлдөөн үүсэхгүй бүх улсуудын ашиг сонирхол нийцж байна гэсэн үг. Тухайлбал нийгмийн хөгжил, төршөлтийн гүйцэтгэх үүрэг, хөдөөгийн охид эмэгтэйчүүдийн аж ахуйг сайжруулах зэрэг тогтоолын хүрээнд бид нар бас тодорхой төсөл хөтөлбөрүүдийг Монгол улсад хэрэгжүүлсэн байгаа. Хөдөөгийн охид эмэгтэйчүүдийн эрүүл мэндийг сайжруулах, боловсролын асуудлыг дээшлүүлэх зэрэг төсөл хөтөлбөрүүд бол энэ тогтоолын дагуу хэрэгжиж явж байгаа. Тэгэхээр бид нар бас тодорхой үр дүн гарч байна л гэж үзэж байна. Зарчим бол юу вэ гэхээр зөвхөн өөрийн эрх ашигийг тулгуурлахын зэрэгцээгээр бусдын эрх ашигийг харгалзаж үзэх тухай асуудал. Дэлхийн нийтийн одоо эрх ашиг гэж нэг юм байна да. Улс үндэстэн тус бүрийн эрх ашигаас гадна тий Орсын их гэдэг юм уу, Америкийн гэдэг юм уу, Францын гэдэг юм уу, Хятадын эрх ашиг, Солонгос, Японы эрх ашиг гэж юмнууд байгаа шүү дээ. Тэдний чинь нэгдэл чинь энэ дэлхийн олон улсын дэлхийн тавцан дээр олон улсын байгууллагуудад илэрч байдаг байхгүй юу? Бүрэлдэж байдаг. Тэгээ тодорхой улсуудын эрх ашгийн нийлбэр нь тэнд одоо цогцолж байх нь байна шүү дээ. Тэрийг харгалзаж өөрийнхөө үндэсний эрх ашигтай ашгийн үүднээс яаж юу яах вэ, шийдвэрлэх вэ? Энэ одоо олон талт хамтын ажиллагаа олон улсын байгууллагуудын үйл ажиллагаанд оролцох вэ гэдэг тэрийг л их нарийн олж
юу авч байх ёстой юм байна. Гадаад бодлогын гол үндэс болвол бие даасан тусгаар улсуудын гол тий үндэс чинь болвол өөрийн үндэсний эрх ашиг л шүү дээ. Тэндэл тулгуурлах явдал шүү дээ. Тэгээд тэрийг үндэслээд гадагшаага яаж хамтаа ажиллагаа хөгжүүлэх вэ гэдэг асуудал. Тэгвэр хөдөөгийн эмэгтэйчүүдийн ажилтны тухай тогтоолыг санаачлагчийн хувьд гишүүн орнуудтай яриа хэлцээ хийн. За энэ яриа хэлцээг хийхэд зарим нэг асуудлууд гарч ирсэн. Ялангуяа нөгөө үр хөндлөлттэй холбоотой асуудлын байр суурь дээр Америкуудын байр суурь айгүй эмзэг байсан. Манай тогтоолыг ер нь баг санал хураалтаар батлуулмаар байна гэдэг яриа өрнөсөн. Тэгэхээр нөгөө Америкуудтай очиж өөрийнхөө одоо тогтоолынхан ач холбогдлыг зарим улс орнуудын илэрхийлээд байгаа Америкийн бодлогоос эсрэг байгаа байр суурийг ойлгох гэж болж. Эсвэл нөгөө санал тавьсан орнууд руу очиод хэлдэг. Өөрөөр хэлбэл зөвлөгчлөгч байдлаар аюул их тийм нарийн ажиллагаа хийгддэг. Тэгэхээр энэ тогтоол дээр намайг байх хугацаанд нэлээд олон удаагийн одоо альбан бус хилцүүл гэдэг информалс гэдэг тийм яриа хэлцээ явсан байдгийг. А тэр яриа хэлцээний үр дүнд бол мэдээж аль аль тал нь нөхцөл байдал ойлгоод аль аль тал нь одоо консенсус зөвшөлтөд хүрч болох текстээ гаргаад ингээд тогтоол маань санал хураалтаар батлагдсан юм тохиолдол байна. Тэгэхээр энд юу ажиглагдчих юм нөхөр улс болгонтой очиод улс ялангуяа улс болгоны экспертүүдтэй маш сайн ажиллах хэрэгтэй. Тэр хүндээ өөрийнхөө тогтоолын үзэл санаа тэр дотор орж байгаа текстүүд одоо бичвэрүүдийг ямар учиртай яагаад оруулах гэдэг юм гэдэг юм аюулсан ойлгуулах тэр яриа хэлцээг албан тушаар хийх л ийм л юмнууд бас сайн явагддаг. Ерөнхий асамблеийн тогтоолууд ерөнхийдөө нэг хоёроос зарим нь жил болгон батлагддаг. А зарим нь бол 2 жил батлагддаг. 2 жилд нэг батлагддаг. Өөрөөр хэлбэл 2 жилийн хугацаанд тогтоолыг хэрэгжүүлэхэд ямар одоо үр дүн гарв, ахиц гарв гэдгийг шинчилж хийгээд байгаа. Тэгвэл тэрнээс биш зүгээр нэг байгаа текстээ ингээд батлуулаад байдаг биш. 2 жилийн хугацаанд одоо батлуулсны дараа Монгол улсын хувьд ч юм уу өөр тэр тогтоолыг дэмжсэн өөр орны хувьд тэр тогтоолыг хэрэгжүүлэхтэй холбогдуулаад дотооддоо ямар үйл ажиллагаанууд явуулсан, ямар намжилттай болсон, ямар намжилтгүй байсан, юу хэрэгтэй байгаад байгаа гэдгийг юм шинчиллийн апдейтүүдээ аваад тэгээд дараагийнхаа тэрийгэ тусгаад цааш нь өргөжлүүлээ батлуулаа явуулдаг. Монгол улсын хувьд бол олон улсын хамтын нийгэмлэгээс байнга тусламж дэмжлэг тийм ээ. Ийм зүйл авдаг биш. Өөрөө бас олон улсын хамтын нийгэмлэгтэй хувь нэмэр оруулдаг ус шүү дээ. Тоцтогч хэлвэл Монгол улсын олон улсын хамтын нийгэмлэгт оруулсан хамгийн гол хамгийн чухал хувь нэмрийг та аль нь гэж үздэг вэ? Инхийг сахиулах ажиллагааг бол манай хүмүүс маш сайн мэддэг. Инхийг сахиулах ажиллагаанд оруулж байгаа Монгол улсын хувь нэмрийг бол нэгдсэн үндэсний байгууллагын удирдлагын зүгээс бүх төвшөнд бол байнга илэрхийлж, талархал илэрхийлж ирсэн. Монгол улс бол өнөөдөр инхийг сахиулах ажиллагаанд үр гүцэтгэж байгаа шилдэг 25 улсын нэг болоод байна. Тэгэхээр Монгол улсын цэрэг дайчид маань бол бас сэргүүлэхийг нээд ингээд үлгэрч шийдчээр ажиллаж байгаа. Мөн ардчлалыг хөгжүүлэх асуудлаар Монгол улсын хувь нэмрийг бол нэгдсэн үндэсний байгууллагын төвшөнд бол маш их дэмжиж ажилладаг. Тухайлбал Ази Номхон далайн бүстэй бол Монгол улс бас ардчлалыг хөгжүүлэх, хүний эрхийг хөгжүүлэх чиглэлээр нилээд идэвхтэй ажиллаж байна гэж ярьдаг. Төрөө дурдсан далаад гарцгүй хөгжиж байгаа орнуудын асуудал бол бас манай онцлог хувь нэмрийг. Миний би 2012-15 оны хооронд Монгол улсаас нэг цэнцний байгууллагын дэрэгцүүгээ байнгын төлөө шилчин сайдаар ажиллаад ирсэн. Тэр 12 онд бол ер нь дэлхийд даяар бол бас томоохон үйл явдлууд болж исэн. Ялангуяа нэг цэнцний байгууллага бол дэлхийн одоо доктортой хөгжлийн зорилтууд за мөн аюулгүй байдлыг бол хангах асуудлуудаар томоохон яриа хэлцээ нүби хүрээнд бол явагдсан. Намаг очоод ерөөсө удаагүй байхдаа бол Монгол улс бол дэлхийн нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлийн байнгын 5 гишүүнтэй бол Монгол улсын цөмийн төсгөөс ангид байх статусыг баталгаажуулах параллел одоо байнгын 5 гишүүн ус бол Монгол улсын энэ статусыг бол хүндэтгсэн одоо мэдэгдэлт бол гар усаг зурсан байгаа. Тэр аргамжид бид нэр энэ аргамжийг бол ямар ач холбогдолтой гэхээр бол Монгол улсын одоо цөмийн төсгөөс ангид байх энэ эргэцүүн байдлын бол дэлхийн томоохон цөмийн төсгөлтэй хамгийн том 5 улс нь бол хүнд итгэж
энэ статусыг зөрчих үйл ажиллагаанд альва одоо тэм төхөн болов үзүүлэхгүй байх. Монгол улс энэ өөрийн энэ шийдвэрийг бол сайшаан тэмдэглэж байсан одоо маш чухал одоо манай улсын хувьд бол бас чухал шийдвэр гарч ирсэн юм аа. За энхийг сахиулах ажиллагаатай холбогдуулаад ярихад Монгол улсын зэвсэг түвшний албан хаагч цэргийн албан хаагчид бол энхийг сахиулах үйл ажиллагаанд 2002 оноос хойш оролцож байсан. За намайг үүрэгт ажилдаа орох үед бол цагдаагийн албан хаагчдыг энхийг сахиулах ажиллагаанд илгээе гэдэг асуудал яригдж байсан. За энийг өргөжлүүлээд 2016-2017 онд нүүбийн цагдаагийн албаны одоо үнэлгээний багийг Монголд хоёр удаа илгээсэн. За энэ хоёр удаагийн илгээлтээр Монголын 100 гаруй цагдаагийн албан хаагч сонгон шалгуултанд ороод нийт дүнгаараа 40 орчим цагдаагийн албан хаагч энэ сонгон шалгуултанд тэнцсэн. За ингээд тэнцсэн ихний албан хаагчдаас дөрвөн албан хаагч 2017 онд анх удаага нүүбийн энхийг сахиулах ажиллагаанд илгээсэн. Цагдаагийн албан хаагчдын илгээж байгаа онцлог нь зөвшөөрч төвчний албан хаагчдээс илгээж байгаас арай онцлогтой байна. Онцлог нь юу гэхээр цагдаагийн албан хаагчид нийгмийн хэв журмыг сахиулах, гэмт хэргийг мөрдөн шалгах ажиллагаатай холбоотой үүргийг гүйцэтгэдэг. Өөрөөр хэлбэл нутаг оронд одоо яг гудамжинд манай одоо цагдаагийн албан хаагчид үр гүйцэтгэх шиг тийм үүргийг энхийг сахиулах ажиллагаанд дотор гүйцэтгэнэ гэсэн. Тэгэхээр ямар их туршлагыг манай цагдаагийн албан хаагчид өөрсдөө бас хөрөнгөлүүлж авч байгаа вэ гэдэг нь бол нэг юм тод илэрэл болж байгаа. Үүнээс хойш цагдаагийн албан хаагчдаа бод илгээгээд явж байгаа. Одоо нэг 40 орчим давхарцсан дагавар нь 40 орчим цагдаагийн албан хаагчид бол нүүбийн энхийг сахиулах ажиллагаанд үр гүйцэтгчэд байж байгаа. Энхийг сахиулахад яагаад Монгол улс цэргээ илгээгээд яагаад цагдаагийн албан хаагчдаа илгээгээд байгаа юм бэ гэхээр за нэгдүгürt дэлхийн ертөнц гэдэг бол хавтгаа болсон. Монголоос хамаархуугаар дэлхийн өнцөг болон бүрд янз бүрийн асуудал болж байгаа. Энэ асуудлыг дэлхийд инх тайвныг тогтоох үйл хэрэгт Монгол улс оролцсон гэдэг нь бол өөрөө нүүбийн 193 орны хамт хүлээсэн үүргээ биелүүлж байгаа л ажил. Тэр үрэнд л хийж байгаа ажил. Тэрнээс мэдээж тодорхой хэмжээний мөнгө төгрөг авлаа барьлаа. Тэр бол жоохон өрөөсгөл. А мэдээж яг хуу тодорхой хэмжээний зардал гарч байгаа. Тэрнийг нүүбийн хүрээндээ тодорхой хэмжээний одоо юу гэдгийг буцаалт байдлаар өгдөг юм бол байгаа. Тэр бол би. А хоёр дахь ач холбогдол нь юу вэ гэхээр бид дэлхийн төвшөнд үүрэг гүйцэтгэж чадах үед боловсон хүчнийг бэлтэж авч байгаа. Одоо 2002 оноос хойш давхарцсан дугаар 15 орчим мянган цэргийн албагч энхийг сахиулах үйл ажиллагаанд үр гүйцэтгэсэн. Энэ хэрээр олон улсад зэвсэгт мөргөлдөө хямралтай үед ямар үйл ажиллагаа явуулах вэ, ямар үүрэгтэй вэ гэдгийг ойлгоцсон 15 мянган хүн байна л гэсэн үг. Дэлхийг одоо дэлхийн энэ мөргөлдөөнийг ойлгож байна л гэсэн үг. Энд ямар дүрм журам дотор явж байгааг ойлгоцсон тийм үнтэй л болцлоо гэсэн үг. Тэгэхээр энэ бол ямар ч одоо мөнгө төргөөр яриад үнэлгэж хэрэггүй юм зүйл юм байна. Энэ олон талт хамтын ажиллагаа гэдэг бол хоёр урсгалтай юм байхгүй юу? Нэг талаар бид нар бол энэ дэлхийн нийтийн одоо хамтын ажиллагаа, дэлхийн амьдралд бид өөрснөө хувь нэмэр оруулж байгаа хэрэг. Өөрснөө тэндээс чинь ашиг олж байгаа хэрэг шүү дээ. Туслам, дэмжлэг янз бүрийн хэлбрээр ашиг олж байгаа. Өөрөөр хэлбэл хоёр урсгалтай харилцаа юм а гэж. Гадаад бодлогын хувьд яг том нэгдсэн одоо дүгнэлт бол юу вэ гэхлээр өөрөөр хэлбэл улс шиг улс байна тийм ээ дэлхий дээр энэ 200 улсын дотор Монгол гэдэг бол улс шиг улс байна хариуцлагатай итгэвчтэй хамтарч ажиллаж болдог ийм одоо түнш байна, ийм субъект байна гэдгийг л одоо баталж нотолж бэхжүүлэх одоо ийм л үр дүнтэй байна л гэж. Энэ 70-аад гарц хөгжиж байгаа орнуудын олон улсын судалгааны төвийг үүсгэн байгуулах гол санаачлал нь бол ерөөсөө анх 2006 оноос гар л та. 2006 онд манай тухайн Монгол Улсын ерөнхийлөгч намрын их баяр одоо яг энэ 70-аад гарц орнуудын асуудлыг хилдсэн уралд оролцох явцдаа бол энэ асуудлыг тавьж 70-аад гарц орнууд гэдэг маань өөрсдөө тухайд бол 31 орн байсан. Одоо бол 32 болсон. Өмнөд Судан нэмэгдээд. Тэгээ энэ 70-аад гарцгүй орны бүлэг гэдэг бол өөрөөсөө бас юм хүндрэл бэрхшээл ихтэй. Эдийн засгийн одоо болон бусад салбарт бол байнга хүндрэлтэй байдаг. Яг тэр 70-аад гарцгүй учраас те
бусад бүх салбартаа одоо ийм хөндлөлтэй байдаг орнууд учраас нэв санааны нэгдлэр за мөн ашиг сонирхлороо ч гэсэн бас нэгдэж ер нь өөрсдөө хамтран нэгдсэн үсний байгууллагын төвшөнд олон улсын хэмжээнд ер нь ашиг сонирхлынхаа төлөө бол хамтдаа бат бэх зогсох ёстой юм байна гэдэг ийм уур амьсгал бол ер нь өрнцөн байсан. А мөн Монгол улс бол өөрөө далаад гарцгүй хөгжиж байгаа орнуудын эрх шиг хамгаалах энэ асуудал төр бол одоо 90-р оны эхнээс маш идэвхтэй байсан. Тэгэд энэ бүлгийн даргаыг бол 90-р оны эхээр бол олон удаа хийж ирсэн. Нэгдсэн үндэсний байгууллага төр. Тэр утгаараа манай гадаад харилцааны яам, тухайн үеийн гадаад бодлогын зөвлөх Монгол улсын төрийн тэргүүн бол энэ санаачлагыг бол гаргасан байт. Яагаад вэ гэхээр далаад гарцгүй орнуудын өмнө тулгарч байгаа хүндрэл бэрхшээлийг далаад гарцгүй орнууд өөрсдөө л хамгийн сайн мэддэж байгаа. Тухайн үед та бүхэн санаж авах 90-р оны эхээр бол хөгжлийн дэмжлэг, хөгжлийн бодлогот нь бол олон улсын байгууллагуудаас бас зөвлөдөг. Тэгээ бас зарим юм дээр бол бас яг тухайн орондоо бас хүртээлттэй тийм бодлого бол явж байгаагүй тийм шинүүц зөндөө байдаг байсан. Тэр утгаараа энийг бол харгалзаж үзээд манай улсын тухайн төрийн тэргүүн, манай гадаад харилцааны яам энэ далаад гарцгүй орнуудын чинь асуудлыг шийдэх юм тулд маш зөв зүйтэй одоо үндэс суртаа судалгаа байх хэрэгтэй юм байна. Энэ судалгаа нь олон улсын шин чанартай, олон улсын чанартай. Дээрэс нь одоо үнэхээр одоо олон улсад ингээд дэлгэгдээд яригдахад хүлийн зөвшөөрт хүч хэмжээний судалгаа байх хэрэгтэй юм байна гэдэг үндсэндээр энэ судалгааных нь төвийг манай улсад Монгол улсынхаа нийслэл Улаанбаатарт авъя гэдэг ийм мундаг санаачлал гаргаад тэгээд эннийхээ төлөөл одоо олон жил явсны эцэст 2017 онд тусгаа тэр судалгааны төвийг байгуулах олон талт хилэлцээр хүчин төвлөрд болсон асуудал байна л да. Тэгээд энэний төлөө бол үе үеийн элчин сайд нар, дипломатууд, манай гадаад харилцааны яамны үе үеийн удирдлагууд маш олон сайд нар энэ асуудлыг бол олон жилийн турш олон талт шугамар ярьж явсны үндсэн дээр бол 2017 онд олон талт хилэлцээр хүчин төвлөрд болсноор манай улсын нийслэлд төвтө одоо цорын ганц олон улсын судалгааны төв байгуулагдсан. Тэгээд энэ судалгааны төв нь өөрөө Австрийн маш өндөр ач холбогдолтой, эдийн засгийн ач холбогдолтой, оюун санааны, оюун ухааны ч их ач холбогдолтой. Яг тэр нөрөө судалгааны төв. Тэгээд энд бол одлхийн нэртэй томоохон судлаачд ирж ажилладаг. Эндээс бол судалгааны ажил гардаг. Энд дээр суурлаад бодлого суурлаад бодлого боловсруулагддаг ийм байгууллага. Тэр утгаараа бол манай улсад энэ санаачлаг гарснаас хойш олон жил ажилласны үр дүнд ийм чухал байгууллага бий болсон байдаг. Тэр би өөрөө энэ байгууллагыг удирдах хөл дээр нь босох ажлыг бол 13 оноос хойш эхлээд хийсэн үеийн үед анхнаасаа л нэг олон талт хилцээр хүчин төгөлдөр болоогүй байхад төр засаглалтаа одоо гэж ярих юм уу те тийм гадаад харилцааны яамны мэдлэлдор тухайн үеийн сайд нарын мэдлэлдор явж исэн. Тэр үеэсээ эхлээл ерөөсөө энэ олон улсын байгууллага гэдэг өөрөө хүлийн зөвшөөрөгдөж олон улсынх болдог. Олон улсын хэмжээнд хүлийн зөвшөөрөгдөж олон улсын шин чанартай байгууллага болдог. За тухайн үед бол нэг чухал асуулт тавигдаж байсан. Энэ байгууллагыг хүлийн зөвшөөрөхийн тулд зөвшөөрүүлэхийн тулд мэдээж олон улсын иргэцэн хим хэмжээний дагуу бол олон талт хилцээр хүчин төгөлдөр болох ёстой. А нөгөө төгөр бол нэг хилцээр хүчин төгөлдөр болоод байгууллага хүлийн зөвшөөрөгдөхгүй. Тэр бол иргэцэн л асуудал. Нөгөө талаараа бол нийт далаад гарцгүй 32 орондоо хүлийн зөвшөөрөхийн тулд судалгаа гаргасан байх хэвээр, бодлогын баримтчгууд боловсруулсан байх хэвээр. Олон улсын хэмжээнд бодлогын одоо баримтчгуудад нь хувь нэмрээ оруулсан ийм байх хэвээр гэдэг утгаараа бол анхнаасаа далаад гарцгүй орнууд руу чиглэсэн үйл ажиллагааг бол 13 оноос хойш хийж эхэлсэн. Тэгэд хилцээр хүчин төгөлдөр болоод 17, 18 оноос хойш бол яг олон улсын байгууллагын статустаагаар маш олон хурал цуглаан, бодлогын одоо судалгаанууд за мөн олон жил болгоны жишээлбэл ерөнхий нарийн бичиг нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн даргаын ихтгэл гэж гардаг. Тэр бол ерөнхий ассамблед авч тавьдаг ийм ихтгэлд бол оо жил болгон манай тэр далаад гарцгүй хөгжиж буй орнуудын олон улсын судалгааны төвөөс санал авч далаад гарцгүй хөгжиж байгаа энэ 32 орнуудын асуудал юу болж байна вэ? Хөгжлийн хувьд ямар ямар юмнуудыг оо урагшлуулах хэрэгтэй вэ гэдэг дээр хүртэл оо энэ судалгааны төвөөс байнга санал асууж явдаг байсан болохоор энэ байгууллага нь өөрөө зөвхөн олон улсын хэмжээнд гишүүн орнууд дотроо биш нүүбийн хэмжээнд бол одоо үнэхээр ач холбогдолтой хийх ёстой ажлаа хийж гүйцэтгээд хүлээн зөвшөөрөгдсөн байгууллага болсон гэдэг хэлэхэд бол их бахархалтай байдığım би бол. Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагын чуулганд жил бүр өндөр дээд төвшөнд оролцдог тийм ээ. Энэ оролцоо өөрөө Монгол улсын гадаад бодлогод ямар ач холбогдолтой байдаг? Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагын гишүүнээр ирснээс хойш өнөөдрийг хүртэлх хугацаанд бүх чуулганд цохох төвшөнд орж ирсэн. За ялангуяа сүүлийн жилүүдэд бол төр засгийн
дэд түвшинд, өндөр дэд түвшинд оролцож ирсэн байгаа. Ингэснээр бид нар гадаад бодлогынхаа зорилтыг хэрэгжүүлэх, дээрэс нь олон улсын хэмжээний асуудлууд, олон улсын харилцааны тулгунтсан асуудлаарх Монгол улсын байр суурийг илэрхийлэх юм боломж үрдэж байгаа. За мөн нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеийн чуулганы ерөнхий сан шүүмжлэлд бол 100 гаруй орны төр засгийн тэргүүнэр цугладаг байгаа. Тэгэхээр Нью-Йорк хотноо бол бид нар өөрсдийнхөө яриа хэлцээг явуулах за хоёр талын яриа хэлцээний асуудлаар бас сан солих боломж үүдэж байгаа юм л да. Тэгэхээр 7 хоногийн хугацаанд бол жишээлбэл нэг 30-аас 40 орнд альчсны дайны хэмжээний ажлыг бол амжилтдаг. Өнгөрсөн 5 жилийн хугацаанд бол Нүүбийн ерөнхий ассамблеийн чуулганд за Монгол улсын ерөнхийлөгч 2 удаа, Монгол улсын ерөнхий сайд 1 удаа, Монгол улсын гадаад харилцааны сайд 2 удаа гин төв одоо засгийн газрын төлөөлөгчдийг тэргүүлж бол оролцсон. Энэ оролцооноос гарах юм бол Монгол улс нүүбд хэрхэн анхаарч хэрхэн ач холбогдол үүдгийг илэрлээ гэж үзэж байгаа. За хамгийн сүүлд бол 2021 онд Монгол улсын шинэ ерөнхийлөгч хүрсэх ерөнхий ассамблеийн 76 дугаар чуулганы үйл ажиллагаанд бол оролцсон. Ялангуяа энэ 60 жилийн ойг тэмдэглэж байгаа энэ ойн жил тэгж очиж ажиллана гэдэг бол маш зөв оновчтой. Гэхдээ заавал одоо жил бүгд ерөнхий чуулганы ассамблеэд ерөнхийлөгч юм уу ерөнхий сайд орж явах ёстой гэсэн үг өгөх биш байхгүй юу? Ямар асуудал байна уу тухайн үед тэрүүнд ямар хэмжээнд ач холбогдол өгөх ёстой юм бэ гэдгийг илрэл байхгүй юу? Тэм ийм хэмжээнд очин оролцно гэдэг бол тэг. Нүүб чинь бол засгийн газар хоорондын байгууллага шүү дээ. Төр хоорондын байгууллага. Тэм учраас төрийн тэргүүн, засгийн тэргүүн, гадаад харилцаа эрхэлсэн сайд гадаад харилцааны удирдах усуд бол ер нь бол байнга оролцож байх ёстой, байнга оролцож ирсэн. Тэгтээ тухайн жил ямар асуудлуудад онцгой анхаарч байна вэ? Энэ дэлхийн хамтын нийгэмлэг тэрэнд Монгол улсын оролцоо ямар юм бэ гэдэг утгаар л тий ямар төвшөнд оролцох вэ гэдгийгээ бид өөрснөө шийдээл ингээл явж хэл байдаг л эдэлтэй. Монгол улсад тулгараад байгаа ямар асуудал байгаа тэрийг би түрүү хэлсэн ганц улс ерөөсөө асуудлыг шийдэж болохоо илчлээ. Энэ бүх асуудал чинь харилцан хамаарлалтаа олчжээ. Тэгэхээр бид нар дуу хоолойгоо илэрхийлж гин гэдэг маань бидний зовлон ч гэсэн та нарын бас зовлон болоод байна шүү. Тэгэхээр энийг хэдүүлэх хамтдаа шийдээд явъя гэдгийг л нүүбийн эндэр дээрээс л хилээд байгаа. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга нараас Монгол улсад хичнээн одоо нарийн бичгийн дарга айлчилж байсан. Энэ айлчлал маань эргээд одоо Монгол улсад ач холбогдол өгч байгаагийн илрэл мөн үү? Ерөнхий нарийн бичгийн даргын айлчлал бол гишүүн оронд айлчлал гэдэг бол маш чухал ач холбогдолтой. Өнөөдрийн байдлаар ерөнхий нарийн бичгийн даргын 4 альчлал Монгол улсад хэрэгцсэн байна. Хамгийн сүүлийн альчлал 2009 онд хэрэгцсэн. Бид одоогийн ерөнхий нарийн бичгийн даргаыг альчлуулах чиглэлээр ажиллаж байгаа. Ерөнхий нарийн бичгийн дарга гишүүн оронд альчлна гэдэг бол бусад улсуудын анхаарал ерөөсөө тэр улсад хэд хоногийн хугацаанд үргэлжилж анхаарлыг нь татдаг байгаа. Тэгээд 2009 оны альчлалыг дурдвал тухайн үед бид нар далайд гарцгүй өгчж байгаа орныхоо судалгааны төвийнхаа шавыг тавьсан байдаг. Гэх мэтчлэн ач холбогдолтой байгаа. Өөрөөр хэлбэл олон улсын зүгээс Монголыг дахиад хэлэхэд хүлээн зөвшөөрч тийм ээ үнэлж байгаагийн бас нэг илэрлээ гэж хэлэх ёстой юм байна. Нүүбийн за олон улсын байгууллага гээд ингээд энэ хүрээнд чинь дэлхийн одоо 200 шахам улсад оролцож байна шүү дээ. Тийм ээ 200 шахам тэр улсын дотор Монгол гэж бас хөөрхөн аятайхан ажилтай сүрхий бас нэг ийм үндэстэн улс одоо байна гэдгийг л бас л хүлийн зөвшөөрч байгаагийн өөр нэг илэрэл гэж түрүүний нөгөө нэг янз бүрийн дарга мар хурлын дарга болж л одоо сонгогдоол байна гэдгийг чинь өөр нэг илэрэл нь болохоор тэр байгууллагын удирдлагын удирдлага тэр байгууллагын дарга нар одоо ерөнхий захирал нь байна уу юу ерөнхий нарийн бичгийн дарга гэж хэлнэ үү тэр улсууд манайд ирнэ гэдэг чинь хоёр талын олон талт тэр хамтын ажиллагааг үнэлж тийм ээ тэрийг цааш нь хөгжүүлэх нь зүйтэй гэж дэмжиж явж байгаагийн л одоо юу шүү дээ үрдүн илрэл. За одоо бол дэлхийн ертөнцийн маш хурдтай өөрчлөгдөж шинжлэгдэж одоо галбаачлагдаж байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ одоо
цагвыг дагаад Монгол улсын олон талт хамтын ажиллагаатай хэрэгжүүлж байгаа манай харилцаанд бас одоо ямар өөрчлөлт шинжилэл гарч байна? Олон улсын хамтын нийгэмлэг тэр дундаа олон талт хамтын ажиллагаа бол сүүлийн жилүүдэд илүү чухал болж ийн гэж олон улсын харилцаа судлаачд бол дүгнэж байгаа. Тухайлбал COVID-19 цар тахлын үед энэ одоо ач холбогдол улам бүр ил тод харагдаж байна л да. Жишээлбэл дархлаажуулалтын асуудал гэдэг бол улс орон бүрийн өмнө тулгымцсан асуудал болсон. А тэгэхэд нэгдсэн үндэсний байгууллага түүний системийн байгууллагууд манлайлаад COVAX гэдэг хөтөлбөрийг би болгосон. Энэ хүрээнд одоо хөгжиж байгаа жижиг дунд орлоготой ядуу буурай вакцина авчдаггүйсэн улс орнууд маань вакциныг дэгшүртэмчтэй авах зэрэг асуудлыг болоо шийдвэрсэн. А тэгэхээр олон талт хамтын ажиллагаа маань илүү л өргөн хүрээтэй илүү чухал болж байна. Магадгүй дэлхийн 2 дугаар дайнаас хойших олон талт хамтын ажиллагаа буцаад яг одоогийн төвшөндөө олон талт хамтын ажиллагаа илүү чухал болж байна гэдгийг бол би тарж байгаа. Энэ хүрээнд Монгол улсын олон талт хамтын ажиллагаа ч гэсэн одоо шин сорилтуудыг даваад илүү өргөжих ёстой гэж бид үзэж байна. Хамгийн сүүлд 2020 онд одоо сая шинээр өдөр нь сонгогдсон шинэ ерөнхий нарийн бичгийн дарга нэг дөрвөн чиглэлээр ер нь дэлхийн хандлага яваад байна шүү гэж. Нэгдүгээр асуудал нь энэ геополитикийн хурцтмал асуудал учраас намжгүй байна. Банг л гараад байна. Энэ хурцтмал асуудал учраас. Дээрээс нь энэ террорист хадлагууч нь улам ихсэж байна. Тэгэхээр энэ дээр энэ аюул олон улсын ихтэй аюулгүй байдал занал хийлээд байна. Энэ дээр гишүүн орно та нар анхаарч өгөөч гэдэг. Хоёр дахь нь болохоор энэ уур амьсгалын өөрчлөлт. Уур амьсгалын өөрчлөлт энэ ямарч нь ерөөсөө нэг хүнээс хамаархан болчихлоо. Бүгд нөлөөлд бүгдд очиж нөлөөлдөг болчихлоо. Тэгэхээр энэ дээр цогцтой шийдвэртэй арга хэмжээ хийхгүй бол болохгүй байна гэдэг. Гурав дахь төр нь болохоор энэ цахим аюулгүй байдлын ертөнцийн чинь хяналтаас гараа явчихлаа. Энэ чиглэл дээр улс орнууд нийлж хагаад олон улсын хамтын нийлж хагаад дорвитой арга хэмжээ авахгүй бол энэ цахим аюулгүй байдал чинь ерөөсөө цаашдаа явж явж хувь хүний эрхийн асуудал болоод явчлаа. Энэ дээр та нар юм хийгээч. Бид нар ч гэсэн юм хийх. Гурав дахь нь юм. Дөрөв дэх нь энэ өснө нэмэгдэж буй үйл итгэлцлийг багасгах хэрэгтэй байна гэдэг. Өөрөөр хэлбэл нүүбийн гишүүн орнууд хоорондоо бие биендээ итгэдэг харилцан итгэлцэлтэй байж аливаа асуудлыг шийдье. Гэтэл энэ итгэлцэл чинь хоорондоо итгэх итгэлцэл маань багасаад байна. Энэ дээр та бүгд маань эргээд анхаараач. Би ерөнхий нэмшин даргаын хөвчөлтөндөө энэ дээр анхаарад аль болох итгэлцлийг бий болох үүднээс олон нүглийг олон нөхөн байгуулдаг харилцсан бие биендээ саналаа солилддаг ийм платформ бол нүвчин хэвээрээ байгаа шүү гэдгийг хэлээд байна. Тэгэхээр чиг хандлага хаашаа яваад байна вэ гэхээр ерөөсөө геополитик байдал харагдаж байна. За цахим ертөнцийн аюулгүй байдал харагдаж байна. Уур амьсгалын өөрчлөлт харагдаж байна. За дээрэс нь мэдээж түрүүний хэлсэн үйл итгэлсэл байгүй ерөөсөө траст байхгүй болчиход байна. Тэгэхээр энэ дээр нэг бие юм дээр нэг итгэж харилцан итгэлцлийг бий болох тал дээр дөрвтэй ажиллаа хийгээч л гэдэг. За бид ирээдүйн хамтын ажиллагаанда ямар одоо шинэ зорилго зорилтууд тавьж байна? Аха, хөгжлийн хамтын ажиллагааныхаа баримтчгийг бид боловсруулж байгаа. 5 жилийнхаа тэргүүлэх зорилтуудыг яг тогтохоор ажиллаж байна. Тэгэхээр 23-аас 28 онд хэрэгжүүлэх энэ баримтчлэг дээрээ бид нар яг ямар салбарыг тэргүүлэх зорилт гэж үзэх вэ гэдгээ тодорхойлохоор манай холбогдох яамдын холбогдох мэрэгчлэнүүд ажиллаж байгаа. Тэгэхээр ядуурлыг бууруулах, эдийн засгаа сэргээх, байгаль орчны тогтвортой байдлыг хөгжүүлэх, уур амьсгалын өөрчлөлттэй бид хэрхэн тэмцэхүү, цөлжилтөө хэрхэн бууруулах уу, газрын зориотлоо яаж багасгах вэ зэрэг асуудлаар бол бид нар илүү өтөвтэй ажиллах шаардлагатай гэж үзэж байна. Одоо бол улам бүр энэ дэлхийн нийтийн чанартай ийм асуудлуудын тоо хэмжээ, эрсдэл, элдв янзын юм нь одоо ингээд асар юу хурдан өсцөн нэмэгдсэн нөхцөл бол энэ олон талт хамтын ажиллагаагаа улам бид итэвтэй явуулахаас өөр гарц байхгүй. Ганц улсууд өөр өөрсдийнхөө эрх ашигын үүднээс асуудлыг дэлхийн нийтийн шин чанартай асуудлуудыг шийдвэрлэх бололцоогүй болчихсон юм уу. За бидний урилгыг хүлээн авсан зочин танд маш их баярлалаа. За баярлалаа. Үзэгчтэй Алтай аргамч нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар бид Монгол улсын нэгдсэн үндэсний байгууллагатай харилцах харилцаа хамтын ажиллагаа гэсэн сэдвийг онцоллоо. Бидний энэ дугаарт гадаад харилцааны яамны олон талт хамтын ажиллагааны газрын захирал мөн Монгол улсаас нэгдсэн үндэсний байгууллагад улс орноо төлөөлж ажиллаж байсан үе үеийн байнгын төлөөлөгч нар нэгдсэн үндэсний байгууллагын төрөлцсөн байгууллагуудад ажиллаж байсан элчин сайд Монгол улсын ерөнхийлөгчийн зөвлөх зэрэг олон талын зочдыг бид урьж оролцууллаа. Бидний нэвтрүүлэгтэй хамт байгаа үзэгчдэд аавхандаа баярлалаа.